Баярын өдөр. За цагаан өмөрөгтнүүд өнөөдөр баяр гэхээсээ илүү хүн төрөлхтөнгөө аймшигт халдвараас хамгаалах ажилд цаг наргүй зүтгэцгээж байна. Тэгвэл иргэдийн эрүүл мэндийг хамгаалах их ажил амжуулж буй эмчлэрийн нэг өдрийг манай сэтгүүлч сурвалжллаа. За халдвартай дахалтай тэмцэж буй халдварт өвчин судлалын үндэсний төвийн халдвар судлаач эмч Алтан Чимгийг онцоллоо. Тэрээр коронавирусын халдвартай хүмүүсийн ойрын хавтлыг олж илрүүлэх чухал үүргийг гүйцэтгэж байгаа юм. За халдвар төвчин үндэсний судлалын халдвар төвчөнд хариу арга хэмжээ авах. За халдварын тархалтыг судлах 5 баг ажиллаж байна. За энэ багууд коронавирусын тохиолдол манай хөрш орнуудад бүрдэж эхэлсэн цаг үе буюу 2020 оны 1-р сарын 6-ны өдрөөс эхлэн өндөржүүлсэн бэлэн байдлаар ажиллаж. За монголчуудынхаа дунд коронавирусын тархалтыг халдаахгүй төлөө ажиллаж эхэлжээ. За халдвар судлалын баг ажиллаж эхэлсэн энэ үед олон улсын нислэг галт тэрэгний хөдөлгөөн хэвийн байсан. За үүн дээр халдвар төвчин судлалын үндэсний төвийн эмч нарын баг ажиллаж, за судалгаа хийж, шижигтэй тохиолдлыг тусгаарлан ажиллаж байсан юм а. За одооч тэд өндөржүүлсэн бэлэн байдалд ажилласан хэвээр байна. За үүний нэг нь халдвар төвчин судлалын үндэсний төвийн халдвар судлах 2-р багийн ахлагч их эмч Алтан Чимэг юм а. За Алтан Чимэг эмчийн мэрэгжил бол хүн ардынхаа дунд халдвар төвчин тархаас урьдчилан сэргийлэх танд судалгаа хийж, за эрт илрүүлдэг чухал мэрэгжлийн нэг юм а. За тухайлбал Алтан Чимэг эмч баг хамт олонтойгоо тусгай өргийн нислэгээр коронавирусын голомттой бүс нутгаас ирж байгаа иргэд дээр багаараа ажиллаж тэднийг тусгаарлах ажлыг зохион байгуулдаг баг юм а. За тухайлбал Алтан Чимэг эмч баг хамт олонтойгоо тусгай өргийн нислэгээр коронавирусын голомттой бүс нутгаас ирж байгаа иргэд дээр ажиллаж, за багаараа тэднийг тусгаарлах ажлыг зохион байгуулж байна. Мэргэжлийн энэ байгууллагууд бид нар бол эрт бол энэ бэлэн байдлыг хангах, сэжигтэй тохиолдлыг эрт илрүүлэх энэ ажлыг бол эртнээс эхэлсэн учраас яг бид нар бол 2 сарын хугацаанд 3 сарын 10-нд анхны тохиолдол бүртгэгдэхээс өмнө 2 сарын бүтэн 2 сар гарын туршид бол бид нар бол сэжигтэй тохиоллуудыг улс орондоо нэвтрүүлэхгүй байх, авч тусгаарлах, тэр хүмүүс дээр нарийн тархур зүйн судалгаа, асуумт судалгаа хийх, үзлэг танталт хийх, хавтлуудыг араас нь хөөж олож илрүүлэх, энэ бүх иж бүрдмэл хариу арга хэмжээг бол улсын хэмжээнд авсны хүчинд өнөөдөр 3 сарын 10 хүртэл бол ямар ч хэлсэн бид нэр халдварын батлагдсан тохиолдлыг бол 2 сарын хугацаанд бол бид нэр барьж чадсан. Багаас хөвөл бол Токиогийн онгоцыг хүлээж авсан. Халдвар хамгааллын хугацаа хамгийн удаан өмссөн, хамгийн ачаалттай өдөр нь гэвэл 3 онгоц нэг дор зэрэг ирсэн байгаа. Яг нэг цагийн зайтай. Тэгээд тэрэн дээр бол нэлээх ачаалттай ажилласан. Шөнөөс ахвалал өглөө өдөр 12 хүртэл дууссан багта. Тэгээ гол нь онгоцноос хүмүүсээ хүлээж аваад ирэмлээ англилт хийгээд үүнийхэн дараа яг хаан тусгаарлалтын байр хүртэл буюу одоо эхнээс нь төгсгөл хүртэл бүх процедурт нь цуг явна л гэсэн. А танаа багийн онцлог бол бас тийм биш. Ер нь нөгөө шижигтэй юм уу тусгаарлах хүмүүсийг авлаа гэхэд хүлээж аваад бүх тандалтын минь хийгээд яг одоо аюулгүй газар байрлуулалт нь танаа баг л ажилт юм биш. Яг зөв тийм. Манай багтай адилхан бас яг юм адилхан багууд байгаа. Манайх 5 багийн нэг нь гэсэн л үг тийм. За мэрэгчлэрээ 23 дахь жилдээ ажиллаж байгаа Алтан Чимэг эмчийн мэрэгжил, за нийгмийн эрүүл мэндийн мэрэгжил гэдэг. За яагаад тэгэхээр улс орныг хамарсан халдвар төвчин гарах үед за тэд аюул төвчний тархалтыг судалж, за өвчтөнтэй харьцаж, за аюулыг нэмэгдхээс өмнө тассан зогсоодаг юм а. За хамгийн том жишээ бол Алтан Чимэг эмч баг хамт олонтойгоо 3-р сарын 10-нд коронавирусын анхны тохиолдол болж бүртгэгдсэн, за Франц улсын иргэний зорчсон газар хавдсан 220 гаруй иргэнийг олж тогтоожээ. За ингэхдээ тэд асар баг хугацаанд буюу 24 цагийн дотор за бусад мэрэгжлийн байгууллагуудтай хамтран ихний хавдагчдыг ол тогтоож, за энэ аюул төвчнийг олон нийтийн дунд цаашид тархахаас нь урьдчилан сэргийлж чадсан байна. 3 сарын 10-ны өдөр бол шин дунд өвчлөлт батлагдсан мэдээг аваад халдвар төвчин судлалын үндэсний төв эрүүл мэндийн яамтай зөвшөөрлөж халдвартаас бол мэрэгжлийн баг гарсан. Мэргэжлийн баг бол 6 өдрийн бүрэлдэхүүнтэй гарсан. Яг нь эхний тохиолдлын бол голомтнд бол нийтдээ бид нар мэдж байгаа 200-аад нэлээ олон хүний хавдагдсан шүү дээ. Гэхдээ бол энэ бол нийслэл Улаанбаатар хотод ба бусад аймагуудад бас ганц нэг хүмүүс явсан байсан. Хавдагдсад ойрын хавдал ер нь хавдлалсан хүмүүс нь би бол тэр Дорногой аймгийн Улаанбаатарх суманд нөгөө эхний тохиолдол бүртгэсэн уул уурхайн бусад мэргэжлийн багт орж ажилласан байгаа. Хотод бол бид нар манай бүх шуурхай арим хамжийн 5 баг бусад нэмэлт хүчтэй бүх тэр
хүмүүсийг ирж олж хайж илрүүлж тусгаарлах арга хэмжээг бол бүгдөө энэ цаг хугацаанд нэгэн зэрэгэл ажилласан. За мөн тусгай өргийн 2 за бусад 9 нислэх судалгаа тандалт хийж сิจгтэй тохиолдлуудыг халдвар төвчин судлалын үндэсний төв болон бусад газруудад тусгаарлсан байна. За тэрээр хэлэхдээ бидний мэрэгжил арын албаны мэрэгжилч гэлээ. За халдвар төвчин тархсан энэ үед хамгийн их ур чадвар шаардсан хэрэгтэй мэрэгжлээ гэдгийг хэлж байлаа. Эмчнэрийн баярын өдөр 8 эмч зөвлөх зэргийн гэрчилгээ гардлаа. За өргөсөн тангарахтаа үнэнчээр ажиллаж амжилттай мэрэгжил дээшлүүлж чадсан эрхмүүдэд энэ гэрчилгээг гардуулдаг дүрмтэй юм аа. За манай улсад өнөөдрийн байдлаар 260 гаруй зөвлөх зэргийн эмч ажиллаж байна. Нийслэлийн өргөн амарчих газарт 21-р жилдээ дасралтгүй ажилласан уран чимэг их барих эмгтээчүүдийн чиглэлээр зөвлөх зэрэг хамгаалан мэрэгжлийн зэргийн гэрчилгээг өнөөдөр гардан авлаа. Тэрээр Уман Лёмимийн артерийг бөглөх хэмжилгээний үр дүнг судалсан сэдвээр докторийн зэрэг хамгаалсан юм а. Мөн эрүүл мэндийн салбарт олон жил үр бүтээлтэй ажилласан анагаах ухааны доктор профессор Даваа Суран, анагаах ухааны доктор клиникийн профессор Агима, анагаах ухааны доктор Инхолд Үржин Дэлгэр ганц зэг нар олон улсын эмчнэрийн баярын өдрөөр гэрчилгээг гардан авлаа. За бүгдээрэнд нь нийт эмч нартай Монголын хувь бүх нийт эмч нартай дэлхийн эмч нарын баярын мэнд төргий. За би энэ нийслэлийн өргөн амарч газарт бол 21 жилдээ ажиллаж байгаа. Нийт нь ер нь бол эмгтээчүүдийн эмч мэрэгжил эзэмшээд 28 жил ажиллаж байгаа маа. Зөвлөх зэргийнхаа үнэлхийг ийм сайхан ёслол өндөгдлийн байдлаар гард авч чадсан их баяртай байна. Тэгээд нийт эмч нартай ажлын амжилт хүсье. Эмнэлгийн мэрэгжлийн мэдлэг ур чадрыг хөгжүүлэх тэднийг дэмжих үүднээс 1969 оноос эхлэн эмнэлгийн мэрэгжлэнд мэрэгжлийн 1-2 дугаар зэрэг 1996 оноос эхлэн ахлах, тэргүүлэх, зөвлөх зэрэг олож эхэлсэн. За харин өнгөрсөн онд эрүүл мэндийн салбарт 8 зөвлөх төрөн гарсан юм. За эдгээр зөвлөг эмчнэраа эрүүл мэндийн сайд өнөөдөр энхүү хүлээн авч бусдаага манлайлан ажиллахыг хүслээ. Тэгээ өнөөдөр дэлхийн эмчнэрийн өдрөөр манай 7 эмч маань зөвлөх зэрэгээ тэгээ эрүүл мэндийн салбараас хүлээн авч байна. Энэ нь бол өөрийнхөө эзэмшсэн мэрэгжилдээ эзэн болсон олон хүнийг эмчилж эдгээсэн бусдаа үлгэр дуурайл болдог олон орон сав төрүүлсэн ийм чадварлаг одоо эмчнэр маань тэргүүлэх зэрэгээ эрүүл мэндийн яамаараа салбараараа хөдөлмөр бүтээлээ үнэлүүлж авж байгаа. Бас хүний амьдралын одоо агшинд тэр дундаа эмч мэрэгжлийг сонгосон ни одоо бас үр шим гарч байгаа. Үүгээрээ бахархах нэг том одоо үндэслэл мөн гэж би ингэж бодож байна. Тэгээ та бүхэндээ эрүүлэн газ жаргал хамгийн сайн сайхан бүхнийг хүсэж байна. Эрүүл мэндийн байгууллагын нийт ажилчдын 2 орчим хувь нь өнөөдрийн байдлаар мэрэгжлийн зэрэгтэй байна. Дугаайлбал хүний эмч 1561, совилогч 2022, их баригч 172, эмзүүч 135, эмнэлгийн удирдах 67 ажилтан мэрэгжлийн зэрэг хамгаалалт ур чадвараа ахиулжээ. Монгол улсын ардын жүжигчин